Цоны хадын өвлийн хөл хөнгөө зэлүүд нутгийн гагцгүй машиндаа найдан зорддог. Элдв бартаас хаад байгалийн бэрхшээл бидний тойрхгүй. Чанартай төвшөө хангалттай базаасан бахад бид хаач алдахгүй. Бидний хоббир мэн итгэлтэй найдвартай хөтлөгчч бол Магнат Трейд. Монголчууд бид эх орон, ард түмэн, агуу их түүх цадаг, өргөн уудам тал, өндөр сайхан уулс, зах хязгааргүй хангаг усалсан нутаг, өв уламжлал гээд олон сайхан үнэт зүйлс бий. Энэ бүгдийн төлөө халуун ам, үлэн цусан зориулан өнөөгийн бидэнд амьдрал бэлгэлсэн эрэлхэг хөвгүүдтэй ард түмэн бид. За бидний өвөгдөд агуу их Чингис хаан маань ЮНЕСКОгоос 2000-ны сууч жанжинаар өргөмжилсэн. Энэ бидэнд маш том имийг, найдварыг, итгэлийг төрүүлсэн агуу одоо нэр хүнд гэж үзэж байна. Манай Чингис хаан бол яг үхээр дэлхийд дахинд нэг тэнгэрийн дор ертөнцийн бүх хүмүүс эв нэгтэй сайн сайхан амьдраасаа гэдэг энэ их агуу имийг хийж нэгдсэн Монгол улсыг байгуулж ирсэн. Ийм мундаг одоо их оронч өвөгдөдтэй арт түмэн бид. За үүний дараа бид нэр үндэсний эрх чөлөөний хөдөлгөөн гэж 1911 онд одоо манай одоо тэр үе одоо төрүүнийх нь бол одоо хаад ноёд гэж ярьдаг. Тэгвэл бид нэр үндэсний эрх чөлөөгөө хамгаалсан агуу их язгуурт ийм арт түмэн үндэсний эрх чөлөөг манжийн дандлаас чөлөөлөөд хийж ирсэн. 1921 онд одоо ардын хувьсгал яриад ардын хувьсгалыг ялаад бид бас одоо Азийн цагаан дагн нутлаа хөгжиж хөнгөн үйлдвэрийг хөгжүүлж байсан ийм социалист орнуудтай хөл нийлүүлж алхаж байсан энэ одоо эх орончдын минь гавья. Хөт өвхийн нугчаа догдлог сэтгэлийг өгшөрөө өвгийн өөрн тамгатай. За 1990 онд одоо эх оронч одоо ардчлалын алтан хараацай зориг хөө Монгол оронд өөрийнхөө анд нүхттэй ардчлалыг бий болгосон. За ингээд бид нар бол одоо агуу их үе үеийн эх орончдоор маш том дэлхийд нэр хүндтэй ийм эрхчлээний хөдөлгөөнүүдийг хийж тусгаар тогтлыг авч явж ирсэн байна. А гэтэл өнөөдөр одоо яг эх оронч сэтгэлтэй хүн байна уу? Монголын төлөө тусгаар тогтнолын төлөө зүрхэн зохилдог хүн байна уу? Энэ айгүй том асуулт байна. Энэ төрд байгаа хүмүүс маань 23 жилийн турш яаж хурдан баяжих вэ гэдэг л ийм л бодлогыг баримтласан болохоос биш. Бодлого ч байх үү? Хувийн зорилгыг баримтласан болохоос биш. Улс орныг огт бодоагүй учраас одоо уул уурхай манад одоо хишний өргөн хэмжээгээр тэллээ гэд бусад салбар хөгжих одоо ямар ч зүй тогтол харагдахгүй байна. Зэрлэг капитализм чөлөө зах зээл гэдэг энэ нийгэм маань өөрөө тийм ээ маш их тийм даяаршиж барууны соёлын довтлогоо эн бүхэнд их нэрвэгдэж байна л да. Тэгээд энэ дээр бидний бас бодох зүйл хэдийгээр ингээд энэ дэлхийн ертөнц өнөөдөр даяаршиж тийм ээ. Тэр хөгжсөн орнуудын өндөр хөгжсөн орнуудын хүчрхэг орнуудын их гүрнүүдийн соёл ингэж бид нар л ингээд товтолж орж эхэлж байгаа энэ цаг үед бид нар бас бодох ёстой. Цөөхөн улсууд яаж энэ соёлоо бид нар энэ үндэсний энэ үзлээ энэ уламжлалаа тийм ээ хамгаалж хадгалж авч үлдгүүл гэдэг бол бас л их оронч үзэлтэй холбоотой юм байна. Улсын их хурл гэдэг чинь одоо ууж идэх хурл гэж ярьдаг тийм. Энэ хүмүүсийн дунд бол шударга гишүүд одоо тухайлбал иргэний хөдөлгөөс гаралтай ийм шударга гишүүд байна гэж би үзэж байгаа. А гэхдээ бол дийлийнх нь одоо 70 ч байт юм уу? Шударга ус байдалтай л харагдаад байгаа шүү дээ. Энэ шударга ус үйл явдалтай эвлэрч байгаа. Намын ирэх ашигтайгаа илэрч байгаа. Нам гэдэг бол өнөөдөр Монгол улсад жижиг намуудаас устна. Монгол улсыг бол одоо хард нийтгэх, Монгол улсыг зарах ийм бүтэц болсон байгаа. Ийм юмтай илэрч байгаа л одоо улс төрчд 70 нь байна гэж би үзэж байна. Одоо би өнөөдрийн Монголын нийгмийг өштэй.
аварийн байдалтай ажилмаар байна. Ягаад гэвэл нийслэл хот одоо ерөөсө бүх салбар аварийн байдалтай болсон. За тэгвэл хөдөө орон нутгад бас бүх салбар аварийн байдалтай орсон. Гэхдээ өнөөдөр бол энэ зах зээлийн нийгэмд чинь хэн болгон ашиг тийм мөнгө зоосон нөхөр бүх юмыг харах болсон энэ цагт бол эх орон бол газар шороолон хөгүүдэж байна тийм. Мөнгө л үйл одоо тэрнээс чухал энэ өнөөдрийн энэ уухс цэвэр байх тийм ээ амьсгалах агаар тонголог байх энэ газар шороо уул ус уул маань бүрэн бүтэн байх бол асуудал биш болсон байна шүү дээ. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал дотор байгаа шүү дээ. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үндэс бол эх оромч үзэл юм а гэж. Монголчуудын хувьд бол энэ эх оромч үзэл гэдэг нь угаасаа байсан л зүйл юм лээ л дээ. Угаасаа патриотизм гэ патриот гэдэг нь бол эцэг гэсэн үг юм лээ шүү дээ. Монголчууд бол тэнгэрээ эцэг гэдэг газараа ээж гэж газар тэнгэрээ шүтэж явдаг улсууд мөнх хөнх тэнгэрээ үргэлж сүлдэлж явдаг улсууд бол угаасаа л эх оромч үзэлтэй улсууд. Хамгийн сүүлийн эх оромчдыг бид нар мэдчихэж шүү дээ 90 оноос хойш. Тэ мэ мендийн зинэ, онмогийн даш балбар, тэ мэ? Аюу онмогийн их сайхан одоо даш балбар тэ. Аа тэгээд энэ одоо зориг гэд энэ сайхан эх оромчд бидний төлөө амь насаа зориулчаад байгаад амьд байгаа бид ягаад эх орныхоо төлөө ярихгүй гэж? Үес үйдээ хамгаж ирсэн үнэ тэрдэн энхий ороо энэ миний хөрөө энэ хин хан мөнхөс мороо энэ миний хөрөө сэтгэл анц тав нутгаа энэ миний хөрөө зүрхэн шоссон цэвэрэг тэнгэрээ энэ миний Эх оромч гэж хэлж чадах хүмүүс бол энэ хөдөө орон нутгад өөрийнхөө унсан газар угаасан шорооны төлөө тэмцэж чадаж байгаа энийг хамгаалж зогсож байгаа хүмүүсийг эх оромч хүмүүс гэж хэлнэ тий. Тэр хүмүүсээс би бахархдаг. Олон газар бай явахтаа энийг юугаар солихгүй ямар ч уул уурхаан компанид хичнээн ч төөрөөр худалдахгүй ингэж хамгаалж тэрийг зогсож чаддаг энэ хүмүүс бол эх оромч хүмүүс тий. Энэ хүмүүсийн итгэл үнэмшил энийг одоо бас хүмүүс магтан дуулахал хэрэгтэй энэ одоо урлаг соёлынхын өөрийнхөө уран бүтээл яруу найраг одоо юугаар юм илэрхийлж тийм ээ энэ нийгэмд энэ хүмүүсийг бас алдаршуулж өгвөл ийм үзэл хандлах чинь энэ дэлгэрэн шүү дээ. Цэ мөх баяр гэдэг хүнийг бол би дутдах хөстө. Цэ мөх баяр гэдэг хүн бол ерөөсөө иргэний хөдөлгөөн үүсэм бий болохоос ч өмнө хүчтэй давлгаан бий болохоос өмнө байгаль орчны хөдлөлөө тэмцээр байгаад 2006 онд одоо энэ нь бол анх голын төлөө хөдөлгөөн гэдэг хэлбэрийг олсон. За тэгэхээр энэ хүмүүс маань одоо ерөөсө тууштай тэмцсээр анх голоо бол одоо уул урхаас чөлөөлж чадсан шүү дээ. Үүнийг бол дэлхийд аяар үнэлсэн. Энэ хүний үйл ажиллагаа бол байгаль орчныг хамгаалах дайн дэлхийн одоо ирээдүйн алсын хараатай хөгжлийн үлгэр загварлсан үйл ажиллагаа юм байна гэж үнэлээд Голдманы сангаас Голдманы санг бол байгаль орчны Нобелийн шагнал гэж үнэлдэг шагнал болгосон. Манай дэлхийн байгальд хил хязгаар гэж байх ёсгүй. Монголд хийж байгаа бидний тэмцэл дэлхийн газар нутгийн монголчуудын хариуцсан тэр хэсэгт хүн төрөлхтний хов зайны төлөөх тэмцэл юм а гэж бодож байна. Бид бүгдээрээ дэлхийн ээжийн үр сад юм а. Ээжийн хайрлий халамжлий баярлалаа. Энэ мөнх баяр гэдэг хүн бол ер нь энэ байгаль орчны хөдөлгөөнийг манлайлан толгойлох болсон л тоо. Тэгээд улмаар бол 2007 он билүүдээ Монголын байгаль орчны иргэний зөвлөл гэдэг байгууллагыг үүсгэн байгуулалтсан. Анхны тэргүүн байсан. За Монголын байгаль орчны иргэний зөвлөл бол одоо
байгаль орчны хэдэн мянган байгууллага байдаг л та. Тэрний хамгийн том нь 734-ийн бас байгууллага одоо нэгтгчээд байгаа. Энийний суурийг тавьсан. За энэ мөнхбаяр гэдэг хүмүүс маань тэгэд ажиллаж байхдаа бол өөрөө ах тэр байгаль орчны төлөө хөдөлгөөнд оролцохдоо өөрийнхөө төрийн албанаас бол татгалцсан. Өнөөдөр бол төрийн алба гэдэг бол онцгой эрх ямб, өндөр цалин, нийгмийн баталгаа. Энээс тэр хүн татгалцсан. Одоо тэр Голдманы шагналд бол 150 мянган доллар шүү дээ. 150 мянган доллар гэдэг бол одоо Монголын нийгэмд баян хангалуун амьдрах боломжийг олгоно, бизнес эрхлэх боломжийг олгоно. Тэр хүн бол тэр мөнгийг ерөөсөө байгаль хамгаалах үүсэл өрн дарга хийгээд дууссан өөрөө. Тэгээ сүүлдээ үр авсан байсан байра жижигрүүл зарах зэргээр энэ жил явсан юм их орон чөлөлтэй. Сүүлийн үед би хэмцэглэх болсон. Ягаа тэгэхээр иргэний хөдөлгөөнүүдийн дотор байгаль орчноо нутаг усаа хамгаалах гэсэн тийм ээ уул уурхаан энэ түрмгийлэл энэ замбраагүй уул уурхаан хариуцлагагүй үйл ажиллагаанаас хамгаалах гэж оролцсон хүмүүсийг бол элдвээр бичиж гоочлох тийм ээ доромжилж гутаах болсон шүү дээ. Эх орно гэж хэлсэн хүн хашгир хэлсэн болвол эргүү тэнүү газар шараагаа гэж хэлдэг одоо галзуу юм мэд тийм ингэж ойлголт төрүүлэх юм захиалгатай юм зохион байгуулалттай одоо удаа дараагийн юм нэвтрүүлгүүдийг одоо ихэл монголчуудын уншдаг тийм соён гэгэрүүлэгчдийн зүгээс бол хэлэх бичих болсон. Эх оронч үзэл гэдэг бол миний бодлоор бол энэ тийм ээ унсан газар угаасан ус амьсгалсан агаараа хайрлах хайр тийм энийгээр бахархах энийг шүтэж дээдлэх юм үзэл үүнийг хамгаалах эр зоригийг л би эх оронч үзэл гэж бодхолсон. Дэлхийд дахинд ээжигээ гэдэг хүн манай монгол шиг байдгүй. Жишээлхэн бол гадны хөрөнгөтэй орнууд хүн хөлсөд ижигээ асруулж шин. Монгол хүн хүнд мөнгө өгөөд ээжиг асруулд юм уу? Эн чин бидний зүрх сэтгэл байхаа байхгүй. Тэгвэл ижигээ асардаг шиг тэр сайхан хайр инэрлээ. Эх орон, байгаа орчин, гэр бүлдээ, найз нөхөдтэй эргэн тойронтой түгэжээж бид сайн их орж болох байхгүй. Хүүхэд залуучуудыг ялангуяа энэ эх оронч үзлийг нь эртнээс одоо төлөвшүүлэх, хөгжүүлэх тал дээр энэ боловсролын систем их анхаарах цаг болжээ. Өөрсдийн сургалтын програмд бол энэ эх оронч үзлийг, үндэсний үзлийг бол суулгаж өг. Бүр багаас нь одоо энэ эх орон үндэсний үзлэр тийм ээ хүмүүжүүлэх юм цаг болсон юм байна да гэж би багш хүний хувьд бол бодож явах болсон. Эх орон үзэл байхгүй бол ер нь энэ улс орон гэж ялгархгүй л дээ. Монгол орон бол шууд дээрэм төртөн. Энэ дээрэм гэдэг бол Монголын баялагийг бол гадныхан өнөөдөр аваад хамаг үр шимийг авч байгаа хэрнэ. Манай төсөвт оруулж байгаа тэр нэг татвар мөнгө гэдэг бол нийтэнтэй юм байдаг л да. Манай улс өнөөдөр дэлхийн ядуу орны нэг хэвээрээ байна. Ягаад гэвэл Монголын сэхэднүүд 100-аас 200 доллар цалинтай байна. Энэ бол одоо ерөөсөө Африкийн нэн ядуу ямар ч баялаг байхгүй улсуудтай бол адил төвшөнд оцсон. Монгол улс бол одоо сэхэтэн хамгийн бага цалин авдаг. Сэхэтний хөдөлмөр буюу оюуны хөдөлмөр огт үнэлэгдэггүй дэлхийн хамгийн бүдүүлэг оронд бол төвшөнд очсон. Ийм сөрөг нөлөө ба штэ. За тэгээ гадныхан энэ дээрэм хийснээс болж эн чинь ийм болж байгаа байхгүй. Дээрэм хийснээс болж Монголын төр сэхэтнүүдээ бол харж үзэж чадахгүй. Сэхэтэн гэдэг бол одоо тухайн улс орны хөгжлийг одоо авч явдаг юм л юм штэ. Түүнээс гадна мэрэгжлийн боловсон хүчин гэж манай Монгол байхгүй болсон. Ерөн 90 оноос өмнө бол мэрэгжлийн боловсон хүч гэж байсан. Техникийн мэрэгжлийн сургууль, техникум. Энэ бол байхгүй болсон. Монгол улс бол ер нь тийм мэрэгжлийн хүнч байхгүй, сэхэтэнч байхгүй ийм улс орн болж байсан. Яагаад вэ гэхээр
төсөвт бол энийг хөгжүүлэх мөнгө байхгүй. Тэр мөнгө нь хайцсан. Хамаг одоо алт баялга харийнханд авилгаар өгсөн, бэлгэлсэн. Хэдхэн даргын харманд орсон, нөгөө даргын шалтайч мөнгө авах. Үнэхээр эх орно гэж боддгүй хүмүүстэй бол ялгарх юм байхгүй шүү дээ. Тэгвэл хятадууд үздэг шиг манаа нэг орно гэж биднийг үздэг үздэй тийм ээ. Ялгаагүй шүү дээ. Тэгэхээр энд эх орноч хүмүүс байж ижил энэ хил хязгаараа хамгаалж чадна. Туур тусгаар ус байж чадна. Тийм ээ. Тэр хүмүүс байж ижил энэ монгол хүн гэдэг чинь хятад хүмүүс орос хүмүүсээс өөр юм а гэдгийг бол энэ хүн төрөлхтөнд харуулж чадна. Тэр хүмүүс өөрийнхөө эх орноороо энэ хилээрээ хилийн дээс юм тийм ээ энэ тусгаар тогтносон тусгаар газар нутгаа хамгаалж чадна. Хил соёлороо гайхуулж чадна, бахархаж чадна, омогшиж чадна. Тийм ээ? Тэгэхээр энэ өөрөө юутай холбоотой гэхээр энэ үндэсний үзэлтэн холбоотой тийм. Энэ үндэсний ухамсартай холбоотой. Тэр чүтгийг үндэсрэх үзэлтэй ч холбоотой. Үес үйдэн хамгаж ирсэн үнэ тэрдэн энхий орон энэ миний хөрөн энэ хин хамгаж ухус энэ миний хөрөн сэтгэл ансын тав нутга энэ миний хөрөн зүрхөд шоу Тэгэхээр туурах тусгаар улс орон байна гэдэг чинь өөрөө мэдээж хэрэг хэнийг оруулах уу, хэнийг оруулах уу, хинтэй хамтрах уу, хинтэй хамтрах уу гэдэг өөрийн гэсэн бодлоготой, өөрийн гэсэн тийм ээ ийм зарчимтай юм л байх ёстой л болоо гэж би боддог. Тэрнээс биш одоо дэлхий хавтгай болцсон, даяарчлагдсан, хин ч вэсэн хамаагүй манад ирээл юу гэнэ гэсэн ухаал төнхөж аваад яваад ингэж болно, ийм байх ёстой. Эний чинь одоо чөлөө зах зээл гэдэг юм аа, ийм байх ёстой гэсэн ийм үзэл хандлагаар хитрхий хин либералчлах гэж байгаа энэ туйшрал бол Монгол үндэстний мөхөх гэсэн л бодлого болов гэж би бодно. Бид нар одоо энэ өндөр хүчтэй орнуудыг харъя л да, тийм. Япончууд ямар хайх төр их оронч үзэлтэй байлээ. Америкчууд бүр тэрнээс илүү. Хуулийн дор амьдрдаг тийм юм ин гадаад орнд байна. Жишээлх юм бол хизээч хүн улаан гэрлээр Америкт явдггүй юм байна. Зам хөндлөн гардггүй юм байна. Бидэнтэй явжсэн нэг хүүхэд зам хөндлөн гарахад хүн нүдэн ингээд дарж исэн. Яагаад вэ? Зөвхөн улаан гэрэл асхад зогсоод ногоон гэрлэр явж байгаа шүү гэдэг имийг иргэн болон биелүүлж байна. Эн чинь л одоо эх оронч үзэл ахгүй юу? Соён гэгэрсэн ард түмэн хэзээ ямагт хүчтэй байдаг гэж. Соён гэгэрсэн ард түмнийг бол дарлахад хэцүү, удирдахад амархан гэж. Тэгэхээр бид нар өөрсдөө бас их соён гэгэрэх хэрэгтэй юм шиг байна. Илүү их бид нар энэ интернетийн орчинд бол энэ даяарсан нийгмийн тэрх мэдээллийг хүчтэй ингэж мэдээллийн дай хийж байгаа тийм мэдээлэлээр бөмбөгдөж байгаа улсуудын мэдээллийг бол залуучууд маань их төлхөл авч байна. Энэ үндэснийхээ соёл, уламжлал, зан заншил энэний талаарх тэр талаараа гэлэрх хэрэгтэй юм шиг байна. Тэрийгээр бахарх хэрэгтэй юм шиг байна. Их түүхээс судлах хэрэгтэй юм шиг байна тийм. Энийгээрээ бид нэр гэлэрээсэ гэж би энэ залуучуудад хэлмээр байна тийм. Улс орны хөгжлийн төвшинг бол одоо өргөн дардсан замаар нь өндөр барьсан барилгаар нь бол хэмжихэ болцсон. Тэр хүмүүсийнх нь хэр зэрэг иргэнссэн байна уу гэдэг энэ хандлагаар нь иргэнлэг чанараар нь хэмждэг болцсон. Өнөөдөр бид нар энэ монголчууд бол монголоо гэсэн сэтгэлтэй би монгол хүн гэсэн бахархалтай энэ монгол улсынхаа төлөө хувь нэмэр оруулдаг юм иргэнлэг чанартай байгаасаа л гэж би энэ залуучуудыг бас ийм байгаасаа л гэж би боддог. Thank you.
хоус онгон ута угас бидэнд цаята уньяг татсан цэлгэр хөндий. Тэгээд хүн сайхны телевизийн үзэгч та бүхэн эх оронч гэдэг үзэл бол танис өөрөөс чинь хэлнэ. Ингийн тул та хамгийн түрүүнд хуйла дээдлээд бид нар ямар ёс жиншилтэй байсан тэрнийгэ бодоод үр хүүхдээ тэрнийгэ дамжуулаад төрийнхөө залбааг өөрийнхөө гэрээс байгаа орчиндөө мандуулаад бахархаарай гэж хэлсэн чинь. Тэгээд орчиндөө байгаа аливаа сөрөг үзэгдлийг нээлттэй ил тод тавиад эх оронч нэрлэл бүх хүмүүсээ уриалж бид цөөхүлээ. Бидний нутаг том. Бидэнд одоо дэлхийд тахинд ийм сайхан заяа олгосонд одоо дэлхийд баярлаж ганцхан энэ сайхан газар нутаг уулгасаа одоо байгаа дээр нь ихтгэн шиг эх оронч үзлэр авраасэ гэж хүсэж байна. Дэнслэн хөврөх түүхийн нугчаа догдлог сэтгэлийг огшороо өөр эцгийн бүрэн тамгатай өсөж торинсэн өдгиймээ өндөр дээдсээс өвдүүлж өгсөн өнөд оршох эх нутаг мээ энэ миний зүрхөд шоосон цэлмэг тэнгэ энэ миний хрон амнаас үнтэй газар шорно эцэг өвгдий минь бүлээ цусээ энгэр тэршингээсэн улс мээ үес үйдэг хамгаж ихсэн үнэ тэрдэн энхий ороо энэ миний хөрөө эмхэн хамбодох ус мороо энэ миний хөрөө сэтгэл армсэн тав нутгаа энэ миний хөрөө зүрхөд шоосон цэлмэг тэнгэрээ энэ миний Зуны хадан өвлийг хөл хөнгөө зэлүүд нутгийн гагцгүй машиндаа найдан зорьдог. Элдв бартаа саад байгалийн бэршээл бидний тойрхгүй. Чанартай түлшээ хангалттай базаасан бахад бид хаач алдахгүй. Бидний хобби рүү мэн итгэлтэй найдвартай хөтлөгч бол магнайтрэйд.